Эргэн мөндөт ард иргэдээ эргэн мөндөт улсын хурлын дарга ерөнхий сайд эргэн гүшүүдээ манай оронд суугаа элчин сайдууд дипломат хөлөгчийн тэргүүн нараа атгтаа ноёдоо өнөөдөр бид Монгол улсад бий болсон байнгын ажиллагаатай парламентийн 25 жилийн ойг тэмдэглэж улсын хурлын хүндэтгэлийн чуулган хийж байна. Сая улсын хурлын дарга энэ 25 жилд явж ирсэн парламентийн тухай, парламентд ёсны тухай, байнгын ажиллагаатай парламентуудын үйл ажиллагааны тухай ярьсан учраас үүнийг давтах хэрэггүй гэж ингэж бодож байгаа. Мөн улсын хурл, улсын бага хурлын дарга эрхэм гишүүн Гончигт орж бас миний дараа үг хэлэх учраас бага хурлын үйл ажиллагааны тухай дэлгэрүүлэн энд ярих хэрэггүй болов уу гэж ингэж бодож байгаа. Бид нар 5 жилийн өмнө Монгол улсад байнгын ажиллагаатай парламент бий болсны 20 жилийн ойг тэмдэглэж бас явж ирсэн үйл ажиллагаандаа үнэлт өгнөлт өгч цаашаа юу хийх вэ гэдэг талаараа ярилцж байсныг тод санаж байна. Тэр ойн хуралдаан дээр, тэр хүндэтгэлийн хуралдаан дээр би дэлгэрэнгүй үг хэлжсэн. Тэнд хэлж ярьжсэн олон зүйлүүд өнөөдөр ч гэсэн ач холбогдлоо алдаагүй байгааг энд бас тэмдэглэн хэлэх нь зөв баха гэж ингэж бодож байна. 1990 оны 7 сарын 29-нд болсон анхны ардчилсан олон намын оролцоотой сонгуулиар бүрэлдсэн ардын хурлаас улсын бага хурлыг байгуулж, улсын бага хурлын хуралдаан яг өнөөдөр энд эхэлж байсныг сайн санаж байна. Тэр үед улсын бага хурлын гишүүнээр ажиллаж байсан Маамгуу Битэрийн хувьд улсын бага хурлын гишүүдийн тангараг өргөх, ямар тангарагаар одоо тангараг өргөж улсын бага хурлын ажилдаа орох вэ гэдгийг тэр тангарагын үгийг бэлдэх юм үүрэг авчирсан. Тэгээд олон янзаар оролцсон боловч үнэхээр Эзэн Чингис хааны хэлсэн тэр алдвын минь алжаа бас алжаа тугаа, ахуй төрмөнд бүү алдар тугаа гэдэг тэр одоо агуу үгнээс өөр үг болж чадаагүй. Ийм үгээр Монгол улсад анхны байнгын ажиллагаатай парламентийн гишүүд үйл ажиллагаагаа эхэлж байсан юм аа гэдгийг энд давтан хэлъя гэж ингэж бодож байна. 1990 оны 7 сарын 29-ний сонгуул болж 7 сарын 30 болоход Монголын ард түмэн жинхэнэ ёсоор эрхээдлээ сонголтоо хийлээ гэж бид бүгд баярлж ирсэн. Тэр үед ардчилсан хүчний төлөөлөл ялагдсан. Одоогоор болвол нэлээд өндөр одоо ялагдлыг хүлээсэн. Гэвч маш их баярлж ирсэн. Ер нь сонгуульд ялагдаад сонгуульд оролцсон нам, сонгуульд оролцсон тэр хүчин, тэр хүмүүс баярлж байсан. Тэгэд чин сэтгэлээсээ баярлсан. Түүх бол тэр 90 оны 7 сарын 30-ны өглөө байх л гэж боддөг юм би. Үнэхээр монголчууд яллаа. Монголчууд өөрсдөө төр засгаа сонгон байгуулдаг боллоо гэж бид тэр үед нүдэндээ нулимстай баярлж байсан. Тэр үед дангаараа төр барьж байсан Монгол ардын хувьсгалт нам ч гэсэн цаашаа дангаараа төр барихгүй бусад намуудтай төрийн эрхийг хамтарч харилцаж эрх барих цэрэг хүчин гэдэг байдлаар барьж явах ийм байдал руу орж исэн. Тэр үед Монгол ардын хувьсгалт намын гишүүд ч гэсэн тийм байдал руу орж байгаа даа них гунж гутсан зүйл байхгүй. Ер нь ингэж явах нь зүйтэй юм байна гэсэн ийм ойлголтоор хоёр талаасаа нийлж нэгдэж ингэж ажиллаж байсан юм аа. Одоо эргээд улсын бага хурлыг бодоход Монголд бий болсон, ажиллаж байсан, одоо ажиллаж байгаа байнгын ажиллагаатай парламентийн бүрэлдэхүүнүүдээс онцлог зүйл байдаг. Нэгдүгээрт тэр улсын бага хурлын бүрэлдэхүүн асар их ёс зүйтэй бүрэлдэхүүн байжээ гэж ингэж боддог. Ёс зүйтэй байсан учраас ард иргэдийнхээ хүндэтгэлийг хүлээсэн, итгэлийг хүлээсэн ийм бүрэлдэхүүн байж чадсан. Нэгэнт ард иргэдийнхээ итгэл хүндэтгэлийг хүлээж байгаа учраас асар их бүтээлч байж чадсан. Бүтэн 2 жил ч ажиллаагүй шүү дээ. 1990 оны 9 сард ирж цуглаад 1992 оны 6 сард ажлаа хүлээл гэж өгж исэн 21 сар л ажилласан байдаг. Тэгээ 21 сарын хугацаанд үнэхээр Монгол улсын монголчуудын олон зуун жилд бодож зүтгэж явсан
тэр эрх зүйд тэр монголчууд өөрсдийнхөө бодлогыг тодорхойлоод явах тэр боломжийн үндэс суурийг тэр бодлогын үндэс суурийг тавьж чадсанараа гайхамшигтай юм парламент байжээ гэж ингэж боддог. Анх улсын багуурд орж ирж ажиллаж байсан улсууд тэр бүр өөрийнхөө хүсэл зоригоор орж ирж ажиллаагүй. Би өвдө улсын багуурлын гишүүн болмооргүй байна. Саарл ордонд очиж суумааргүй байна гэж нөхдөдөө хэлж зүхтэж исэн. Тэгэхэд санал хураагаад чи орж суунаа. Чи орж ажиллана багуурлын гишүүн болно гэж. Тэр үед энэ ордонд орж ирж ажиллана гэдэг бол эрх ям юм байна гэж бодож зүхтэж исэн. Дараа нь орж ирж ажиллаад энэ бол эрх үүрэг юм байна. Энэ бол хариуцлага юм байна шүү дээ. Энэ бол ачаа юм байна. Ардчилсан орны парламентийн гишүүн гэдэг бол тухайн улс орныхоо ард иргэдийн өмнө ачаа өрдөг юм байна. Ёс зүйтэй байх ёстой юм байна. Хариуцлагатай байх ёстой юм байна гэдгийг би хувьдаа улмаар ухаарч байсан. Ингэж л бид ажиллаж ирсэн юм а гэдгийг энд хэлье гэж бодож байна. Манай улсын багшрын гишүүнээр ажиллаж байсан одоо хүмүүсийн төлөөлөл өнөөдөр энд орж ирээд ихэнх нь суусан байна. Тэгээд энэ хүмүүсийг харж яхад ер нь улсын багшрын бүрэлдэхүүн гэдэг нэг тийм бие биендээ татагдсан тэр дурсамжаа ярьж их ойрхон байхыг боддог. Би бас энэ парламентийн бүрэлдэхүүн 4 удаа сонгогдож ирсэн. Тэгэхэд улсын багшрын гишүүдийн энэ байдал бол арай л өөр онцлог байдаг. Ямар учраас юм байдгийг бол гэж бодохоор үзэл санаанд тулгуурласан. Асар их үүрэг хариуцлага ухамсарласан. Тийм бүрэлдэхүүн, тийм ачаа өөрч явсан бүрэлдэхүүн насан туршдаа ийм ойрхон байдгийн байна л да. Тэр үзэл санаанда үнэнч байдгийн байна. Улсын баг хурлын гишүүнээр ажиллаж байгаа цаашаа төр нийгмийн олон салбарт очиж ажилласан хүмүүс байдаг. Ихэнх нь сайн ажилласан байдаг. Ихэнх нь өнөөдөр тэр үед тавьж исэн тэр үзэл санаанда үнэнч улс орон ард иргэдийнхээ нийтлэг эрх ашигын төлөө зүтгэж ингэж явсан ийм хүмүүс байдаг. Тэгэхээр үзэл санаа гэдэг бол агуу урт удаан амьдрах чадвартай юм байна. Хүний амьдралыг ч давж нэг насны амьдралыг ч давж цаашаа оршин тогтнох ийм агуу зүйл юм байна гэдгийг энд бодож. Тэгээ өнөөдөр бид нэр 25 жил байнгын ажиллагаатай парламент бий болсны 25 жилийн ойгоо тэмдэгч хүндэтгэлийн чуулган хийж. 25 жил гэдэг бол альваа улс орон нэг хөгжлийн зам сонгож аваад дүгнэлт хийх ийм хугацаа. Бидний өвөгдөөдсч тодорхой хугацааны дараа дүгнэлт хийдэг байсан, бидний өмнөх үеч дүгнэлт хийдэг байсан. Одоо бид энэ дүгнэлтийг хийх цаг болжээ. Бид цаашаа ямар үйл ажиллагаа явуулах уу, юун дээр алдав, юун дээр онов, одоо бидний зайлшгүй хийх шаардлагатай зүйл юу байна вэ гэж ингэж бодох цаг ирж. Өнөөдрийн улсын их хурлын гишүүд бол энэ 25 жилийн бөөхөйг авч явж байгаа хамгийн эрхэм хүндтэй хариуцлага хүлээсэн хүмүүс шүү дээ. Энд улсын баг хурлын үеэс парламентд сонгогдоод ажиллаж явж байгаа хүмүүс бий, төр зүтгээд явж байгаа хүмүүс байна. Дараа дараачийн их хурлуудад сонгогдож орж ирсэн хүмүүс байна. Анх удаа энэ их хурлын бүрэлдэхүүнд сонгогдож орж ирж байгаа хүмүүс байна. Энэ утгаараа та бүхэн бол энэ 25 жилийн бүтээгдэхүүн. Энэ 25 жилийн парламентийн ард түмний итгэлийг хүлээж авч явж байгаа ийм хүмүүс. Маш эрхэм хүндтэй хариуцлага үүрч яваа хүмүүс ээ. Тийм учраас бид бүхэн өнгөрсөн 25 жилд юу болов? Ер нь цаашаа бид юун дээр анхаарах шаардлагатай вэ гэдгээ өнөөдөр ярилцаж нэгэнт хэлсэн бол, нэгэнт энд ярилцсан бол, нэгэнт ийм дүгнэлтэнд хүрсэн бол энэ ажиллагаагаа, энэ үйл ажиллагаагаа үйл хэрэг болгохын төлөө тууштай цаг алдахгүй ажиллах ёстой гэж ингэж би бодож байгаа. Нэгвэр хэлвэл Монгол бий болсон байнгын ажиллагаатай парламентийн 25 жилийн ойн эзэд нь бол та бүхэн шүү. Энэ шийдвэрийг гаргах хүмүүс нь та бүхэн шүү. Та бүхнийг энэ улсын баг хурлын гишүүд ч харж байгаа, үеийн парламентийн гишүүд ч харж байгаа, тэр бүх хүмүүсийг сонгож явуулсан сонгогчид ард иргэд итгэлийн нүдээр харж байгаа гэдгийг энд хэлхэн зөв байх гэж бодож. Ингээд би олон зүйл хэллгүйгээр 3 асуудалд ер нь Монголын төрд шийдвэрлэх шаардлагатай байгаа. Энэ их хурлын бүрэн эрхийн хугацаанд шийдвэрлэх шаардлагатай байгаа 3 асуудалд та бүхний анхаарлыг өнөөдөр хандуулъя гэж ингэж бодсон юм а.
Эхний асуудал нэгдэх асуудал бол бүгдээрээ хариуцлагатай ёс зүйтэй улс төртэй болё. Дээрээ хөлөө олохгүй бол дороо хөлөө олохгүй гэж манай ард түмэн хэлдэг. Хариуцлага дээрээсээ л эхлэх ёстой. Хуулийг дарга нар өөрсдөө биелүүлж эхлэх ёстой. Хариуцлага дээрээсээ эхлэх ёстой гэдэг бол дээрээсээ эхэлж хариуцлага хүлээх ёстой. Энэ ажлыг бид эхлэхгүй бол хийхгүй бол болохгүй нэ. Хариуцлагатай албан тушаалын ёс зүйтэй ийм байх явдал бол чухал байна. Би хувьдаа хариуцлага бол ялангуяа улс төрийн төрийн өндөр албан тушаал ташиж байгаа хүмүүсийн хувьд таван шатлалтай байдаг гэж боддог. Хамгийн эхний хариуцлага бол ёс зүйн хариуцлага. Ёс зүйн хариуцлага. Энэ бол хүн болж төрсний чинь ийм өндөр албан тушаал ташиж байгаа чинь заавал дагаж явах ёстой хариуцлага. Өнөөдөр энэ ёс зүйн хариуцлагыг харуулж байгаа ийм төрлийн өндөр албан тушаалтан сонгогдсон томилогдсон албан тушаалтан харагдахгүй байна харамсалтай. Улсын баг хурлын үед харагддаг байсан шүү. Өөрийнхөө цалинг 20 дугаар тогтоолоор 2 дахин одоо нэмэгдүүлэх энэ боломжийг ашигласан байна чи. Тэр мөнгнөөсөө 2 чихвчний магнитофон худалдаж авсан байна гэд тэр үед улсын баг хурлын гишүүнийг бид нар улсын баг хурлаас чөлөөлж ирсэн. 160 төгрөгний жижигхэн сонсдог магнитофон шүүд. Хоёрыг худалдаж авсан байна гэд. Түүнийг нэдмүрийн баримтаар тогтоосон гэд тэр хүн би худалдаж авсан үнэн гэж хэлээд улсын баг хурлын гишүүнээс чөлөөлөгдөж ирсэн. Ийм хариуцлагатай, ийм ёс зүйтэй төртөө байсан юм шүү бид нар. Тийм парламенттай байсан. 160 төгрөг. Чимэд дугааныг хэлдэг байсан, дээр үед 8 төгрөг зам явхаасаа, хөдөө явах ажлаасаа илүү зарцсан бол цалингаасаа бид төлдөг байсан гэж. Өнөөдөр тэгж байгаа төрийн албан хаагч байна уу? Өнөөдөр төрийн мөнгнөөс 8 төгрөг илүү зарцсан, зүү усаар зарцсан төрийн албан хаагч эргүүлж төлж байгаа юм хүн байна уу? Тийм албан тушаалын, тийм авилгалын асуудалд орсон тийм хүн байна уу? Төлөөд явж байгаа. Тэгээд хариуцлага хүлээгээд явж байгаа. Үүнийг бид бодох ёстой. Нэгдүгээрт ёс зүйн хариуцлага байгаа. Хоёрдугаарт улс төрийн хариуцлага. Улс төрийн хариуцлага гэдэг бол тухайн албан тушаалдаа би тэнцэхгүй байна. Би болохгүй юм байна. Түүнээсээ чөлөөлөгдөхийг хэлж байгаа. Тэрнээсээ явахыг хэлж байгаа. Гуравт нь Монгол улсын иргэн болсон хүний хувьд иргэний хариуцлага баг. Би ийм зүйлийн төлөө зүтгэх ёстой. Би ийм нийтлэг эрх ашигын төлөө явах ёстой. Тэгээд дараа нь захиргааны хариуцлага, тэгээд эрүүгийн хариуцлага шүү дээ. Өнөөдөр явж явж нэг эрүүгийн хариуцлагад хариуцлагын тухай яригдах ийм төвшөндөл заримдаа очиод алга болж шүү дээ. Энэ хариуцлагын тогтолцоо ерөөсөө алга байна. Хариуцлагын тогтолцоо байхгүй бол ардчлалын тухай ярих хэрэггүй. Хариуцлага байхгүй бол ардчлсан нийгмийн тухай ярих хэрэггүй. Дарга нар нь хариуцлага хүлээдэггүй байх юм бол ардчлсан нийгмийн тухай ярих хэрэггүй л гэж ингэж бодож байна. Би хариуцлагын тухай ярихдаа хүний тухай ярьдгүй. Би Монгол улсын тухай л ярьж байгаа. Би улсаа бодож хэлж байгаа маа энэ хариуцлагыг. Бүгдээрээ улсаа бодъё л да. Өөр өөрийнхөө амьдралаар, өөр өөрийнхөө сонголтоор хүмүүс ажиллаж амьдраад явах боломжтой шүү дээ нийгэмд. Заавал энэ улс төрд орж ирж хариуцлага хүлээхгүй байгаа бүдүүлэг зан авираарэ, байж байгаа хэлбрээрээ энэ Монгол улсыг хохироогоод байж болохгүй шүү дээ. Одоо ийм зүйлтэй бид нар хариуцлага тооцдог болох ёстой. Одоо ийм хууль тогтоомжоо бид нар гаргах хэрэгтэй байгаа маа. Та бүхэн ч мэдэрч байгаа да улсын хурлын гишүүн бүхэнтэй одоо та бүхэнтэй би ингээд уулзаад ингээд ярилцахад ард түмний итгэл хөрж байна. Тэр халуун итгэл алга болж байна шүү гэхэд бүгд зөвшөөрдөг шүү дээ. Энэ хүмүүсийн чинь сэтгэл дотор бүр мөсхөрж байна шүү. Тэр халуун итгэл байхгүй бүр мөсхөрж байна. Энэ юуг сануулж байна гэвэл энэ хариуцлагын тогтолцоог л авчирээ. Энэ парламентод энэ төрд авчир гэдгийг л биднээс шахаж байгаа. Ирэх сонгуульд таахын юу ч гэж амлаж болно, юу ч гэж ярьж болно. Энэ хариуцлагын тогтолцоог л бий болгоогүй бол энэ бүхэн худлаа байх болно. Үүнийг 25 жил хангалттай харлаа.
юу ч гэж амлаад ард түмбар хүлээж авахгүй болсон доо. Үүнийг одоо нэг ойлгох хэрэгтэй. Үүнийг тэр нам эвслийн урал тэр янз бүрийн газараа ярилцах хэрэгтэй шүү дээ. Тэр байнгын хороо тэр намын бүлгүүд дээр ярилцах хэрэгтэй. Би сонгогдсон болон томилогдсон албан тушаалтнуудтай хариуцлага тооцох тухай гэж маш тодорхой нэр томьёотой хууль санаачилж улсын их хурлд өргөн барьсан. Олон сар болж байна. Хэлцэхгүй байна. Би үнэхээр шаардж байна. Энэ удаагийн энэ намар эхлэх, одоо энэ 10 сард эхлэх улсын их хурлын чуулганаар эхний хэлцэх асуудлууд энийг оруулж өгөөч. Та бүхний ард Монгол үлднэ. Та бүхний ард Монголын төр үлдэх ёстой. Аливаа ажил хийж байгаа, аливаа өндөр албан тушаал ашиж байгаа, үүрэг хүлээж байгаа хүн бол миний ард юу үлдэх вэ гэдгээ боддог байх ёстой шүү дээ. Энэ хариуцлагын тогтолцоог бий болгож. Тэр хуулинд би хариуцлагын тогтолцоог өнөөгийн төвшөнд оруулж өгөхийг л эрмэлдсэн. Энэ хуулийг хэлэлцүүлж өгөө. Өнөөдөр Монгол улсын бодлого тогтворгүй байна, улс төрийн тогтворгүй байна. Та бүхэн ч бүх хурал зөвлөгөөндөр очиж ярьдаг. Одоо энэ тогтворгүй байна гэдэг үгийг хурал зөвлөгөөний үг биш болгох хэрэгтэй шүү дээ. Үүнийг бид нар үйл ажиллагаагаараа засхал шүү дээ. Одоо хичнээн олон удаа тэнд тогтворгүй байгаа тухай ярих юм бэ. Тэгэхээр ягаад тогтворгүй байдал бий болоод байна вэ гэсэн чинь ерөөсөө хариуцлагагүй байдал чинь тогтворгүй байдлыг бий болгоод юм шүү дээ. Хариуцлагагүй л ээдэг. Алдаатай шийдвэр гаргасан бол тэр шийдвэрийнхаа төлөө хариуцлага хүлээдэггүй, түүнийгээ засдаггүй. Тэрэнд нь л хүмүүсийн итгэл унж байгааг тогтворгүй байна гэж хэлж байгаа. Тэгэхээр хариуцлагатай байдал өөрөө тогтвортой байдлыг бий болгодог. Өөрөө тууштай байдлыг бий болгодог, өөрөө итгэлтэй байдлыг бий болгодог. Ийм учраас Монголын улс төрд энэ хариуцлагыг бид нар авчрах цаг болсон. Энэ чиглэлд энэ улсын их хурлын бүрэлдэхүүн тодорхой ажил хийсэн. Үүнийг бас хэлэх хэрэгтэй. Захиргааны хууль гэж. Ерөөсөө манай төрийн захиргаа гэдэг байгууллага чинь өөрөө бий даасан хуульгүй явж ирсэн шүү дээ. Захиргааны шүүх гэж бий болгоо захиргааны хуулийг баталж өгөөгүй байсан. Замын цагдаа нь байж идэг дөрмийг баталж өгөөгүй явсан. Одоо дөрмийг баталж өгсөн. Одоо энэ хуулийг захиргааны бүх шатанд хатуу хэрэгжүүлэхэд ёстой. Энэ хуулийн хэрэгжилтийг асуух ёстой. Дээрээс нь нийтийн сонсголын тухай хууль. Зөвхөн хариуцлагыг улсын их хурлд ярьдгийн биш ээ, аймгийн хурл дээр ярьж явах ёстой, сумын хурл дээр ярьж явах ёстой, ард иргэд олон нийт шаардаж байх ёстой. Энэ эндрийн, энэ боломжийн эрх зүйг нь энэ улсын их хурлын бүрэлдэхүүн хангаж өгсөн юм шүү. Одоо үүнийг ажилуулах цаг болсон. Үүнийг манай иргэд сонгогчид шаардах цаг болсон. Одоо энэ намраас эхлээд сум бүхэнд манай иргэд сонгогчид шаардах боломжтой. Хариуцлагагүй сумын дарга байгаа бол, хариуцлагагүй албан тушаалтан танай аймагт байгаа бол тэр сонсголын хуулийн дагуу авч хэрэлцээ. Тэнд бүр томилгооны сонсгол, төсвийн сонсгол, мөнгөний сонсгол, тэр байгаль орчинтой холбоотой сонсгол, хариуцлагын сонсгол бүгд байгаа. Одоо энэ хуулиа бүгдээрээ амжилуулъя, хэрэгжүүлье. Гуравт бас батлсан хууль бол шилэн дансны хууль энэ чиглэлд. Эхлээд шилэн данс гэдээ бүгд олон нийтээрээ маш их анхаардаг байсан. Одоо нэг жайхан хайж эхэлж байна. Энийг болох хэрэгтэй. Би шилэн дансны хуулийг оруулж явахдаа хэлж ирсэн. Монголд байгаа мөнгө зарцуулж байгаа тэр албан тушаалтан бүхэн, тийм байгууллага бүхэн, төсвийн мөнгө ашиглаж байгаа байгууллага бүхэн өглөө бүхэн шилэн дансны хууль байгаа шүү гэж бодож сэрдэг байх ёстой. Тэгээд тодорхой хэд хэдэн сайд хэрэгжүүлэхгүй байгаа бол хэд хэдэн их хурлын гишүүн, хэд хэдэн аймгийн засаг дарга нар тэр өндөр албан тушаалтнууд шилэн дансны хуулийг хэрэгжүүлэхгүй байгаагаас хариуцлага хүлээгээсэ. Ингэх юм бол Монгол хариуцлагын зам руу орлоо гэж бид бодох болно гэж хэлж ирсэн. Би энэнийг дахин шаардаж байна. Олон нийт ч хяналтаа тавих хэрэгтэй. Энэ аудитын байгууллага бусад үүрэгтэй байгууллагууд байгаа. Эндээ анхаарах ёстой гэж бодож байна. Дээрээс нь өргөн барихад бэлтгэгдсэн байгаа хоёр хууль байгаа. Нэг нь өргөн барьцсан төрийн албаны тухай хууль. Төрийн албаны тухай бид нар маш их ярьсан. Би энэ дээр илүү олон зүйл ярьмааргүй байна. Төрийн алб шиг төрийн албатай болох цаг өнөөдөр Монголд ирсэн. Энэ 25 жилийн дараа бид нар энэнийг ярих хэрэгтэй. Хариуцлагатай, ёс зүйтэй, өөрийн гэсэн хим химжээтэй, шалгууртай ийм төрийн албатай болох ёстой. Бүгд л бид нар ярьдаг. Энэ нам яллаа, тэр нам яллаа, эннийг халлаа, тэрнийг халлаа, төрийн албыг бужигнууллаа. Одоо төрийн албыг байх ёстой байранд нь бид нар оруулж ажилуулах хэрэгтэй. Төрийн алба гэдэг эргээд, төрийн алба ямар ажиллаж байгаас болоод эргээд
улс орны тусгаар тогтнол, улс орны аюулгүй байдал хүртэл үүнтэй холбоотой байдаг шүү дээ. Энэ нэргээд хууль тогтоомжийн хэрэгжилттэй холбоотой байдаг. Тийм учраас энэ төрлийн албыг дураараа самардаг байдал цэг тавья. Энд сууж байгаа парламентийн хоёр одоо голлох намын дарга нар суугаад, бусад улсууд нь суугаад бид нар бүрэн хэмжээний танилцуулга хийсэн. Өргөн барьцсан байгаа. Одоо энэ хуулийг батлнаа. Одоо энэ хуулийг батлаад эх сонгуулиас өмнө хэрэгжүүлж эхэлнэ. Одоо ингэж төрийн албаар бүжигнүүлж болохгүй. Одоо та нар бүжигнүүлж гээд дараа нь бидний ээлж, бидний хэсэг бүжигнүүлж аваад энэ хуулийг чинь батлая гэж хэлж болохгүй. Ийм байдлаар хандаж болохгүй. Ийм нэг тийм юм сонссон сонсоогүй юм шиг ийм дүлий дүмб суугаад байж болохгүй. Одоо бид нэр энэ байгаа байдлаа ярьж шийдвэрээ гаргах цаг болсон. Улс төрийн намын тухай хууль мөн энэ намын байгууллагууд энд байгаа улс төрчид олон талаас нь оролцож олон жил ярьлаа да. Тэгээд энэ хуулийг бүр болохгүй болохоор ерөнхийлөгч авч боловсруулъя, нэгтгэе. Энэ сануудыг авъя. Ерөнхийд нь нэгтгэхэд сануудаа аваад олон нийтэд танилцуулээд явж байгаа. Зарим нь зохион байгуулалтаар тэр хуулийг унахын тулд, тэр хуулийн төслийг унахын тулд өөр хууль санаачлан энд хилцүүлэг өрнүүлнэ гэж зохион байгуулалтаа түүнийг зогсоохын төлөө явж байгаа. Бид харж байгаа, олон нийт харж байгаа. Энэ хуулийг өргөн барина, энэ чуулганаар батлаараа гэдгийг энд хэлье гэж бодож байна. Ер нь улс төрийн нам болвол судалгааны байгууллага байх ёстой. Шилдэг тэр шийдлүүдийг, шилдэг тэр үзэл санаануудыг цуглуулж идэг. Ялагдсан нөхдүүд нь суугаад энэ улс орныг бид нар ямар учраас буруу авчив, ямар учраас бид ялагдав гэдэгтээ дүгнэлт хийгээд цаашаа яаж авч явах вэ гэдэг тэр үзэл санаа мөрийн хөтөлбөрөөр бэлдэж идэг. Тэр түүнийг хэрэгжүүлэх багийг бий болгож идэг. Тэр үзэл санаа тэр мөрийн хөтөлбөрийн ард иргэддээ ойлгуулж идэг. Эрхээ хэрэгжүүлж байгаа нөхдүүд нь тэр одоо хийсэн судалсан тэр зүйлээ улс их орныхоо тусын тулд хэрэгжүүлээд явж идэг. Дээрээс нь энэ улс төрийн нам гэдэг чинь тийм одоо альбан тушаал дуртай хүмүүсийн цуглуулга шээ. Энэ бол зүгээр л манлайлагчдын Монголын шин өнг төрх болсон. Монголын үнэхээр Монголыг авч явах тэр шигшээ баг л энд бүрлдэж байгаа шүү дээ. Өнөөдөр улс төрийн намыг тойроо шигшээ баг бүрлдэж гэнүү, ямар баг бүрлдэж гэнэ. Өөрсдөө нэг дүгнэлт хийх хэрэгтэй. Энд хөтлөж чадах ийм хариуцлагатай чадвартай улс төрийн намын системийг Монголд бий болгох хэрэгтэй. Улс төрийн нам гэж ялангуяа эрх барьж байгаа, эрх барихт оролцож байгаа бол хариуцлага хүлээдэггүй бүр ийм хариуцлагаас гадна нэг ийм объект бий болчиход байгаа шүү дээ. Байгууллага бий болчиход байгаа. Бид нар бүх байгууллагаас хариуцлага шаарддаг мөртлөө улс төрийн намаас хариуцлага шаардж чадахгүй л. Тийм малгаандор орсон этгээдүүд өнөөдөр хариуцлагаас зугтах гэж гүйдэг болсон. Монгол улсыг хариуцлагагүй болгож байгаа энэ ардчлалын, энэ ард түмний сонголтыг утга учиргүй болгож байгаа этгээдүүд энд ирж цуглддаг болсон шүү. Энэ байдалд бүгдээрээ нэг цэг тавья. Ингэж цаашаага хөгжлийнхөө байдлыг тогтооё. Энэ шин шалгуурыг бий болгоё. Хэрвээ нам хариуцлагатай болохгүй бол төр хариуцлагатай болохгүй байна. Энэ хуулиудыг одоо бид нар их олон зүйл яриад урт үг хэлээд ингээд байх хэрэггүй. Хэлсэн, ойлголцсон одоо үүнийгээ бид нар хийх л хэрэгтэй. Улс төрчдийн ялангуяа төрийн өндөр албан тушаал ашиж байгаа хүмүүсийн ажил болвол гаргаж байгаа шийдвэрээр нь л батлагддаг. Түүнээс биш телевизээр яаж юу гэж ярьж байгаа. Ямар мэдэгдэл хийж байгаагаар одоо батлагддгүй маа, биелдэггүй маа гэдгийг энд хэлье гэж ингэж бодож байна. Тэгээд энэ ёс зүй гэдэг бол улс орныг урагшин төлөхтэй, хариуцлага гэдэг бол тогтвортой байдлыг бий болгодог. Дэг журам гэдэг бол эргүүлж ингэж юмыг нэгтгэдэг. Бид нар үнэхээр нэгдэж ажиллах хэрэгтэй. Нэгдэж ажиллахдаа энэ эв нэгдэл нь шударга ёсон дээр суурилсан, шударга тогтолцоонд суурилсан ийм л эв нэгдэл байх ёстой. Энийний төлөө л бүгдээрээ явъя гэж ингэж бодож байна. Хоёрт нь миний хэлэх гэсэн юм бол гүйцэтгэх засаглалыг, засаглалын бүтээлч тогтвортой байдлыг хангая. Үнэхээр ингэхгүйгээр болохгүй байна. Одоо бүх намуудаас гарч байгаа судалгаа байна. Манай одоо дотоод хийж байгаа судалгаа байна. Олон улсын байгууллагын судалгаа байна. Монголд байгаа хамгийн үр ашиг муутай ажиллаж байгаа үр ашигын талаас нь авч үзэхэд гүйцэтгэх засаглал байна. Гүйцэтгэх засаглал үр ашигтай ажиллах тийм эрх зүйн орчин, тийм тогтолцоо Монгол улсад бүрлдээгүй байна гэдэг ийм дүгнэлтийг маш олон газар хийж байна. Бүгдээрээ бид нар ч хийж байна. Энийг бид нар бүр өнөөдөр амьдралаараа мэдрээд ингэж гарч байгаа. Ийм учраас үнэхээр энэ гүйцэтгэх засаглалыг бүтээлч болгоё.
нэгэнт бүтээлч болгох энэ үйл ажиллагааг бид нэр тавиад явж байгаа бол үйл ажиллагаагаараа тодорхой шийдвэрээр харуулъя. Өнөөдөр засгийн газрыг яаж байгуулж байгааг мэдж байгаа шүү дээ. Та бүхэн зарим нь бүр ичээд сууж байгаа. Одоо намайг ингээд хэлэх гэхэд бараг тэр нэр хэлвэл яанда энэнийг ярьчих үү дээ гэж зарим нь дотроо иччихэж байгаа. Энэ засгийн газар л өөр өөрийнхөө хүнийг одоо оруулж л өөр өөрийнхөө төлөөллийг оруулж теднэр дамжуулж өөрсдийнхөө бизнес өөрсдийнхөө ашиг сонирхлыг л хангах гэсэн юм хэсэг бүлгэл болцсон байгаа шүү дээ. Худлаа юм ерөөсөө байхгүй. Энний ард сууж яадаг. Ард нь тэр нөгөө зис хошууга хатгцсан. Тэгээд араас нь сороод сууж яадаг ийм л улсуудын төлөөлөл болж орж байгаа шүү дээ. Зарим этгээдүүд. Гэвь энэнийг ард түмэн хараад байна. Нэг удаа хийгдэж байгаа бол нэг удаа болж байгаа юм засах байлгүй дээ гэж боддог. Хоёр удаа хийгдэж байгаа бол хоёр удаа гэж хардаг. Гурван удаа биш бол дөрвөн удаа, таван удаа энэ олон удаа давтагдлаа. Одоо болио. Одоо арай хэтэрлээ. Ингэж засгийн газараа байгуулдаг. Нэг тийм өвстэй хашаанд нэг тийм өөрийн хурганудаа хөөж оруулаа. Тэгээд таргалахаар нядлж иддэг малчит шиг иймэрхүү хуваа удсан хүн шиг байж болохгүй. Одоо энэ дээр зогсъё. Одоо энэс цааш яаж явах юм бэ? Нэгэнт ийм улсуудаас бүрдсэн засгийн газар яаж бүтээлч байх юм? Тэ? Араасаа ийм татуурхтаа. Аалзны шүлж шиг ийм татуурхтаа. Ийм улсуудаас бүрдсэн засгийн газар яаж энэ улс орны энэ ард түмний өмнө тулгамж байгаа хүндрэлтийн асуудлыг зоригтой бүтээлчээр шийдээд явж чадах юм бэ? Надад өгдөг татуур хаана вэ? Одоо албан тушаалтнууд бүр тодорхой албан тушаалтнуудаас мөнгө нэхдэг болж байгаа гэж. Чи тэдэн саяыг аваад, эдэн саяыг аваад, тэр тендер, тэр уралдаан, тэр мөнгө хаана байна гэж ярьдаг. Одоо энд байгаа сайдуд би ардаан ийм одоо амлага өгч сайд болсон. Би ерөөсөө амлалт өгөлгүйгээр арай цөөхөн амлалт өгч сайд боллоо шүү гэж хоорондоо ярьдаг болсон шүү. Гэвч ийм утгагүй байдалд Монголын төрийг оруулж болохгүй шүү. Энэ чи уламжлалтай төр шүү, түүхтэй төр шүү, одоо болио. Энэ элбэг дөрж ярьж гин энд, ерөнхийдлэгч ярьж гин. Яриа л өнгөрөх байлгүй дээ гэж бити бодороо. Энийн ард нэхэл хатуутаа ард түмэн байгаа шүү. Нэхэл хатуутаа олон түмэн байгаа шүү. Би энэ олон түмнийг, энэ олон хүмүүсийн санал бодлыг төлөөлж хэлж байгаа. Монгол улсын засгийн газрын гишүүн гэдэг бол өндөр нэр хүндтэй, хариуцлагатай. Төрийн өндөр албан тушаал гэж байгаа шүү дээ. Тэр өндөр нэр хүндтэй хариуцлагатай төрийн өндөр албан тушаалын өмнө тэр ёс зүйтэй албан тушаалын өмнө өөрийгөө тавиад хардаа. Тэр өөрсдийнхөө хүнийг төлөхж байгаа тэр фракц гэж нэрлэгддэг. Тэр хувийн үзэл бодолтой баригдсан тэр хүмүүс өөрсдийгөө нэг тавиад хардаа. Ийм байдлаар ийм ширэнгийн ойн хуулиар ажиллаж болохгүй шүү дээ. Манай хүн орохгүй бол танаа хүнийг оруулахгүй. Юу гэсэн үг вэ? Би ороогүй бол миний одоо хувийн сонирхол явахгүй бол чинийх явахгүй. Гэхдээ одоо энэний төлөөл байлдаж шүү дээ. Энэний төлөө та бүхэн хэвэл мэдээллийг ашиглаж гэн. Энэний төлөө энэ ард түмний тарих толгойг самууруулж гэн. Энэний төлөө хүмүүсийг бүр одоо ядаргаанд оруулж шүү дээ. Энэний төлөө хүмүүс үүнээс болж улс төрөөс залхаж гэн. Бид ийм гашуун түүхийн дундуур яваад ирсэн юм шүү. Бид хүний эрхшээлд байхдаа ийм түүхийн дундуур явж ирсэн. Одоо өөрийн эрхээр байхдаа ийм байдалд ормооргүй. Ингэж бид нар энэ шин сонголтыг Монголын ард түмэн хийсэн шүү. Бидний их өвөгдөөс тэр Чингис хаан Тэмүүжин анх гарч ирж байхад гуй үнэхээр ингэж хідэн ханилэг болоод хоорондоо байлдаад байх юм бол энэ Монгол үндэстэн гэдэг чинь алга болох нэ гэдгийг л тэр хүн ойлгосон шүү. Яг өнөөдөр энэ ханилгууд юм байлдаа. Энэ олон улсын хэллэгээр бол энэ ширэнгийн ойн хууль өнөөдөр Монголын парламентд үйлчлэж байна. Гэхдээ ширэнгийн ойн хуультай парламентаас энэ олон улсын төлөөлөл энэ ард түмэн ер нь юу хүлээж суух юм бэ? Ширэнгийн ой гэдэг бол тэнд байгаа ширэнг ширэнгийн мохорт байгаа ахлагч нарынхаа тогтоосон дэг журмаар тэдний хүсэл зоригоор явдаг хүмүүсийг л хэлдэг шүү дээ. Тийм хуулиар ажилдаг газрыг хэлж байгаа. Ард ардаа байгаа намын дотроо хэдэн бүлэглэл фракц болоод хуваагдсан. Хүн бүхэн мэднэ. Энэ Монголын ажлыг ямар улсууд зогсоож байна? Яаж зогсоож байна? Ямар аргаар, ямар дэвийн аргаар зогсоож байна? Гэхдээ энэ нэг дэвийн, энэ нэг адын аргаасаа салья. Энэ нэг ёрын, энэ нэг муухай юмнаас болий л доо. Энд 25 жилийн өмнө Монголын төр бүрлдэж байхад ямар ариун ёс зүйтэй бүрлдэж ирснийг би түрүүн хэллээ шүү дээ.
ямар хариуцлагатай бүрдэж ирснийг энэ үүрэг хариуцлаг гэдэг чинь ямар хүнд юм бэ гэж хүлээж авч ирснийг би түрүүн хэллээ шүү. Ингээ бид нэр хүний муухай чанарыг болохгүй байгааг яриад байвал яриа л ах бах. Тийм учраас байгаа тогтолцоонд өөрчлөлт оруулъя гэж. Тийм учраас түрүүчийн миний хэлдэг тэр хариуцлагын тухай хуулиуд тэр асуудлуудаа шийдэе. Засгийн газрыг бид нэр бүтээлч хариуцлагатай ингэж ажлын төлөө явдаг ёс зүйтэй болгохын тулд бид үнэхээр хоёр шийдвэр гаргахаас өөр арга алга. Нэгдүгээрт нь ерөнхий сайд өөрийн одоо засгийн газрын танхимдээ ажиллах гишүүдээ тэр сайдуудыг өөрөө томилдог болох хэрэгтэй. Энэ парламентийг энэ томилгооноос салгах хэрэгтэй. Та бүхэн бүгдээрээ мэдж байгаа энийг одоо ард түмэнд хэлэхгүй байгаа шүү дээ. Бүр парламентийн засгалтаа манай орон шиг ингээд сайдуудээ нэг нэгээр нь фракц фракцаараа нам намаараа хувааж аваад томилоод сууж идэг ийм парламент дэлхий дээр хэд байна? Байхгүй байх гэж дүгнэлт гарч байгаа. Ганц хоёр гэж дүгнэлт гарч байгаа. 10 хүрхгүй байх гэж дүгнэлт гарч байгаа. Тэд нар эннээсээ салахыг бодож байгаа. Тэд нар шал өөр улс төрийн тогтолцоо, шал өөр Монголтой харьцуулшгүй тогтолцоо. Бид чинь асар өвөрмөц байршилтай, асар өвөрмөц сонголт хийсэн. Тэр нь эмзэг ийм орон шүү дээ. Тийм учраас бид өөрийн гэсэн ийм зөв бүтцтэй байх ёстой. Ийм учраас ерөнхий сайд засгийн газрын ерөнхий сайдаа томиллоо их хурлын тэр парламент нь шийдлээ, тэр хүн гараад бүрэн бий даасан байдлаар тэр засгийн газрын гишүүнээр хэнийг авах, хэнийг томлохоо өөрөө шийдэх ёстой. Тэхийн болвол тухайн салбарт юм хийж чадах, тухайн салбарт үнэхээр чадвартай гэж үзэх, тухайн бодлогыг авч явуулж чадах хүмүүсээ томилж чадна. Заавал тухайн намын гишүүн ч байх албагүй шүү дээ. Гэхдээ энэ эрхийг өгөөгүй байна. Ийм учраас л нөгөө ар араас нь ийм татлагтай түлхээстэй тэр хүн татвар төлөх ёстой. Нэг юмны шагнал болж орж байгаа хүмүүс ч улс орны төлөө ажиллахгүй шүү дээ. Ийм учраас энэ улс орон засаглал энэ юм чинь болохоон байлаа гэж хүмүүс хэлээд байна. Тэгээд дээрэс нь тэр сайд хизээ чөлөөлөх үү, хизээ огцруулах үү гэдгээ ерөнхий сайд өөрөө шууд мэддэг байх шүү дээ. Тэр хүн өөрөө мэдрэх ёстой. Тэр хариуцлагыг ерөнхий сайдаас тухайн парламент нэгтгэж байх шээ. Бид нар нэг юм ойлголчих. Энэ ардчил гэвэл ийм байдгийн байна, парламент гэвэл ийм байдгийн байна. Оо их хурлын гишүүдэн сайдад томилдгийн байна. Энэ буруу. Энэ явж ирсэн, энэ ойлголт ойлгуулсан энэ байдал 25 жил явж ирсэн энэ буруу байна. Ингэж явдггүй юм байна дэлхийн нийтэд. Ингэж явж болохгүй юм байна Монголд ч гэсэн. Энэ асуудлыг бид нар шийдэх хэрэгтэй. Энэ парламент шийдэх хэрэгтэй. Хоёр дахь ерөнхий сайд дэх ёстой гүйцэтгэх засгийг бид нар бүтэлч хариуцлагатай тэнцвэртэй болгохын тулд хоёр дахь эрх бол ерөнхий сайд улсын их хурлын ээлж тус чуулганыг зарладаг эрхийг ерөнхий сайд дэх хэрэгтэй. Ингэж нэг альбан тушаалын хойноос хөөцөлдөд уг нь бодлого яриад хууль гаргаад сууж явах ёстой улсуучууд. Тэгээд тэр альбан тушаалаар дамжуулж амьдрэлээ өөдөнд татдаг тэрхгээ сууж байгаа тийм бодол өвөрлөө сууж байгаа та нар үнэхээр санаа зовох хэрэгтэй. Зарим нь мэдхгүй байх гэж бодож байгаа бох, мэдж байгаа. Энэ чинь энэ дэлхий дээр энэ орчлон дээр бүртгэгдэж байгаа шүү. Та нар бодсон л бол тийм хөдөлгөөн, тийм хор найруулсан л бол үлдэж байгаа. Тэр чинь үр хойчд хоошоогоо Монголын ард түмэнд гай болно шүү дээ. Нүгэл болно. Тийм учраас энэ нүглийг одоо зогсоох хэрэгтэй. Төр гэдэг бол хэцүү асуудлыг шийддэг. Хэцүү юмыг үүрч явдаг, буян хийж явдаг, нүглийг арилгахын төлөө нүгэлтэй тэмцэж явдаг байгууллага шүү. Түүнээс ш мөнгөний хойноос суудлын төлөө өвхөлдөн хаталтан ингэж гүйлдэж яадаг. Ичих нүрээ алдаж байгаа шүү. Их хурл сууж байгаа өмнө нь их зарчмын юм ярддаг байсан гишүүн засгийн газрын гишүүний нэр тийм суудлын үнэр сонсоод бүх зарчмаа хайж байгаа шүү. Ямар адгийн юм бэ? Тэнд нэг хэдэн сар, нэг хоёр жил ажиллахын тулд ингэж зарчмаасаа ингэж үнэт зүйлээс ухарна урмна гэдэг чинь муухай шүү дээ. Би энэ баг хурлын тухай ягаад хүмүүс баг хурлын тухай сайн ярьдгий. Тэр үжил санаа байсан байхгүй юу? Тэр зарчимдээ үнэнч явсан улсууд байхгүй юу? Тэр зарчимтэй үнэнч тэр 21 сар ажилласан хүмүүс байхгүй юу? Тэгэхээр тэр баг хурлд байсан сайн зүйлээс нь бид нар суралцаж энэ төрд байгаа сайн юм авч явах хэрэгтэй. Тэгэл энд дүгнэж хэлэхэд тэр танхимынхаа гишүүнийг авах чөлөөлөх асуудлаа Монголын ерөнхий сайд шийддэг байх хэрэгтэй би дааж. Тэгээд дээрэс нь улсын их хурлын
ээлжит бус чуул ээлжит бус сонгуулийг зарлах эрхийг ерөнхий сайд өгөх хэрэгтэй. Ингээд үзье. Их олон юм бужигнуулахаа болиё. Энэ дээр нэгдэлт. Тэгээд дээрэс нь би энэ үндсэн хуулийн 40-р зүйлийн 2-р заалтыг зүгээр би та бүхэнд уншиж өгөх гэсэн. Засгийн газрын бүрэн эрх улсын хурлаас ерөнхий сайдыг томилсноор эхэлж шинэ ерөнхий сайдыг томилсноор дуусгар болно гэж байна. Энэ 2-р заалтанд 17 үг байгаа. Ерөнхий сайдыг томилсноор гэдэг үг 2 удаа давтагдж орсон байгаа юм да. Тэр үед бид нар ярьжсэн үндсэн хуулийн үг өссөг бүхэн цэг таслал бүхэн учир утгатай ийм учраас маш их бодож оруулна гэх тэр үеийн хамгийн гайхамшигтай эрдэмтэд бичгийн их хүмүүс энэ дээр сууж энэ үндсэн хуулийн энэ редакцийг хийсэн юм шүү. Гэхдээ би санаандгүйгээр шинэ ерөнхий сайдыг томилсноор гэдгийг энэ 17 үгэн дотор 2 удаа оруулаагүй гэж бодчих. Бид нар нэг юмыг маш буруу хэрэгжүүлж ирсэн баг. Үндсэн хуулийн үжил санааны эсрэг хэрэгжүүлж ирсэн. Ерөөсөө нэг удирдлага томилоо түүнтэйгээ маргааш өдрөөс нь эхлээл ноцолддог. Энэ бол ерөөсөө маш буруу. Үндсэн хуулинд удирдлага томилоо түүнтэйгээ маргааш өдрөөс эхэлж ноцолдож болохгүй гэдгийг хэлээд өгсөн байна. Шинэ ерөнхий сайдыг томилсноор тэр өмнөх ерөнхий сайдын бүрэн эрх дуусгар болно. Тэр засгийн газрын эрх шинэ ерөнхий сайдыг томилсноор эхэлнэ л гэдэг. Энэ юу гэсэн үг вэ? Одоо та бүхэн сайн ойлгосон байна. Миний хэлэх гээд байгаа санааг. Өнөөгийн байгаа ерөнхий сайдыг өөрчлөх гэж байгаа бол дараачийн ерөнхий сайдын их хурл олонхоро сонгоод баталчих. Тэгэхэд өмнөх ерөнхий сайдын чинь бүрэн эрх шууд дуусгар болно. Үүнийг нь улс төрийн намууд дээр ч авч хэрэгжүүлэх хэрэгтэй. Өмнө нь байгаа даргынхаа дараа намынхаа дүрмийн дагуу дараачийн дарганд тодрол намын тэр шийддэг газрын шийдчих юм бол өмнөх намын даргын бүрэн эрх дуусчих ёстой. А манад яадгүй хэр өмнөхтөөгөө томилсныхоо маргаашаас зуралдаад эхэлдэг. Түүнийгээ муухай болгодог. Ийм байгаа учраас тэр намын дарганч бүрлдэдгүү дараачийн Монголын ерөнхий сайд бэлтгэгдээгүй байдаг байхгүй. Одоо бид нар нэг жишээ хэлдэг шүү дээ. 90 оноос хойш бид нар 14 ерөнхий сайд солилоо. Холбооны бүгд найрамдах Герман улсад 3 канцлер солигджээ гэж. Холбооны бүгд найрамдах Герман улс тэнд байдаг юм үдсэн сургамж авсан тэр орнуудын хууль яг ийм байна. Дараачийн канцлерийг парламентд томилох юм бол өмнөх канцлерийн бүрэн эрх дуусдаг. Тийм учраас өмнөхтөөгөө чадахгүй байгаа улсууд, мэдхгүй байгаа улсууд, тэнд оръё гэж бодсон тэр адын шуналтай улсууд тэгэд зууралдаад байдаггүй юм байна. Жинхэнэ манлайлагч тэр орныг авч явах, тэр гүйцэтгэх засаглалыг авч явах манлайлагч тодорсон үед нь өмнөх хүний бүрэн эрх нь дуусдаг юм байна шүү дээ. Ойлгогдож байна уу одоо? Ийм байх юм бол энэ төр улс чинь тогтвортой байдаг юм байна. Ийм байх юм бол бодлого чинь тогтвортой байдаг юм байна. Энэ олон нийтийн байгууллага дээр ч адилхан, улс төрийн намууд дээр ч адилхан, Монголын төрд ч адилхан энэ үндсэн хуулийн энэ үжил санааг, энэ язгуур үжил санааг хэрэгжүүлээлт. Чи үнэхээр дараачийн ерөнхий сайд болох гээд байгаа юм уу? Тэгвэл тэр улсын их хурл дээр очоод тэгээд батлагдаад гараад ир. Тэгээд тэр хөтөлбөрөө дэвшүүл. Тэрний төлөө зүтгэ, тэрнийгээ зарл. Чи үнэхээр дараачийн намын дарга болох гээд байгаа юм уу? Тэрний төлөө зүтгэ, тэр намын байгуулгын тэр хамт олны тэр сандлыг, олонхийн сандлыг аваад гараад ир. Бид нэр томилсон хүнээ өмнө нь унгах тухай бодоод идэг юм биш үү? Тийм байгаа үстэ. Тийм учраас л бидний ажил унаад байна. Тийм учраас тэр олон ерөнхий сайд солигдоод байна. Тийм учраас Монголын энэ тогтолцоо чинь итгэлгүй гэж харагдаад байна. Хүн итгэхээ болчоод байна шүү дээ. Тэгэхээр одоо цаашдаа батлах гэж байгаа хууль энэ бүх зүйлүүдээ энэ үндсэн хуулийн язгуур үзэл санаанд бид нар нийцүүлэх хэрэгтэй. Ингэж чадах юм бол Монголын гүйцэтгэх засгэл тогтвортой байна. Ингэж чадах юм бол Монголын гүйцэтгэх засгэл бүтээлч байна гэж би ингэж харж байгаа. Тэгэхээр энэ лүү бид нар явъя. Тийм учраас хамгийн гол нь парламентийн томилгооноос нь салгаж өгье. А тэр өмнөх хүн ажиллаж явах дараачийн хүн тодорсноор өмнөх хүнийх нь бүрэн эрх автоматар дуусчихэдэг энэ үндсэн хуулийнхаа язгуур үзэл санааг тууштай хэрэгжүүлье л гэж. Тэхийн болвол миний төрүүчийн хэлдэг энэ хоёр дахь асуудлаар та бүхэнд хэлж байгаа энэ үйл ажиллагаа болвол явна. Бид нар улс орныхаа сонгож авсан, ард түмнийхээ сонгож авсан сонголтын тухай ярихдаа бид нээлттэй бодлого, бид нээлттэй нийгэм байгуулж байгаа. Энэ бол манай давуу тал гэж ярьдаг. Үнэхээр чинь давуу тал. Бүгдээрээ л хамт сурж явж байгаа. Бүгдээрээ л энэний дундуур явж.
бас болж байгаа юмыг огт туулах эсгүй зам байсан, огт юм бүтэхгүй байсан гэж ингэж үзэх хэрэггүй л болдгол юм болж байгаа нэгэн тогтолцоон дотор. А тэгээд эндээс сургамж авсан бол муугаа хаяал, тэр сургамжаа сайн хуйландаа, сайн тогтолцоондоо, сайн бодлогодоо оруулаад бид нар цаашаа л явах хэрэгтэй. Би хувьдээ энэ сургамж авлаа гэж бодчих. Ийм учраас тэр намын тухай хууль, ийм учраас тэр сонгогдсон болон томилогдсон албан тушаалтнуудын тухай хууль, төрийн албаны тухай хууль, ийм учраас саяын гүйцэтгэх засаглалын чиглэлд оруулах шаардлагатай хоёр алхмыг бид нар хийж хэрэгжүүлэх хэрэгтэй. Одоо энэ сургамж авах хэрэгтэй. Нээлттэй нийгмийн сургамжийг өгөөд ээ, ард иргэд өгөөд ээ, хилээд ээ, дамжуулж хилээч гэж сайн чин бүгдээрээ харж ээ, хэлж ээ. Тэгээ энэнийг сонсохгүй юм шиг суугаад байж болохгүй. Тэгэх юм бол энэ нээлттэй нийгмийн учир утга алдагдана. Энэ ард түмний сонголтын учир утга алдагдана гэдгийг хэлэх гэсэн. Ингээд миний өмнө хэлэх гэсэн юм бол хариуцлагатай ёс зүйтэй улс төрийг бий болгоё. Бүтээлч тогтвортой гүйцэтгэх засаглалыг бий болгоё. Гүйцэтгэх засаглалыг ингэж ажилуулъя гэдэг энэ хоёр арга хэмжээг авах хэрэгтэй. Тэгээ гуравт нь хэлэх гэж байгаа санаагаа хэлье гэж ингэж бодож байгаа. Гуравт нь миний хэлэх гэж байгаа санаа бол Монгол улс байнга төвийг сахих ийм бодлоготой орон болё. Өмнө би дотоод асуудлаар, улс төрийн харилцаатай холбоотой асуудлаар хоёр зүйл хэлсэн бол одоо гадаад бодлоготой холбоотой асуудлаар нэг зүйлийг бас энд хэлье гэж ингэж бодсон. Ер нь бидний өвөгдөөс нэг тийм гол ноён нуруутай бодлого гэж ярьдаг байсан. Ер нь гол ноён нуруутай төрийн бодлого гэдэг чинь нэг голын олсон, голчийн олсон. Тэгээд ноён нуруутай байх ёстой шүү гэдэг чинь явж явж л төвийг сах бодлого байж л дээ. Та бүхэн өвөгдөөсийнхээ битсэн үлдээсэн тэр өв хөрөнг ном зохиолоос уншаад үзээрэй. Бидний ээж аавч хоорондоо ярьж яадаг нэг ихийн нэцэлгүй туглын тураалгүй байх юмсан гэж. Тэр явуулж байгаа тэр голч бодлого энгийн амьдрал дээр аваад ирэхээр саяын үгээр илэрхийлдэг л байсан. Тэгэхээр миний хэлэх гэж байгаа энэ байнга төвийг сахих гэсэн энэ бодлого ер нь ямар бодлого вэ? Ямар бодлогын тухай саяхан Монгол улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөл хэрэлцэж зөвлөмж болгосон бэ? Энэ бодлогыг цаашаа хэрэгжүүлж явах шаардлагатай гэж ингэж ямар бодлогыг хэлсэн бэ гэдэг дээр би хэдэн зүйл хэлье гэж ингэж бодчих. Байнга гэдэг үг, байнга төвийг сахина гэдэг үг бол эхлээд зарлаад хайчихгүй л гэсэн үг. Энэ бодлого тууштай идэвхтэй хэрэгжүүлнэ л гэсэн үг. Үүнийг бид нар ингээд орхихгүй гэж л ингэж хэлж байгаа. Тэгээ би энэ дээр нэг таван нөхцөл байдлыг бас дурдж хэлье гэсэн. Нэгдүгээрт нь сүүлийн 25 жил одоо бидний Монгол улсын хэрэгжүүлсэн бодлого бол бүхэлдээ энэ саяын миний хэлдэг бодлогын агуулга болж хэрэгжиж иржээ. Зарим хүмүүс асууж байгаа Монгол улс ийм бодлого зарлаад эхэллээ. Юу өөрчлөгдөв Монголд? Юу болов? Ямар юм солигдов гэж? Юу ч өөрчлөгдөөгүй. Бид нар нэртэй юмыг нэрээр нь нэрлэж байгаа. Бид нар агуулгын тухай, агуулгын 25 жил бүтээсэн, хэрэгжүүлсэн одоо нэрийг нөгж байгаа. Бид нар сүмээ барьсан бол нэрийг бичиж байгаа юм. Бид нар одоо сонд юм бичсэн бол нэрийг нөгж байгаа юм. Бид нар хүүхдээ төрүүлсэн бол нэрийг нөгж байгаа. Бид нар зүгээр нэрийг авч байгаа. Ямар нэгэн тийм одоо гинтийн болсон ийм зүйл байхгүй. Бид нар нэртэй юмных нь нэрийг зарлаж байгаамаа. Бид нар олон тулгуурт бодлого хэрэгжүүлнэ гэсэн. Бид нар энхийг эрхэмлсэн бодлого хэрэгжүүлнэ гэсэн. Энэ бол тэр төвийг сахих бодлогын амин сүнс нь байдаг. Бид нар гадаад бодлогынхаа үзэл баримтлалд бичсэн. Бид нар цэргийн бодлогынхаа үзэл баримтлалд бичсэн. Бид нар үндсэн хуулиндаа бичсэн. Бид нар үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалтаа бичсэн. Хэрвээ манай эрх ашиг, манай улсын эрх ашиг талдахгүй бол бид бусдын эрх ашиг талдахгүй. Хэрвээ манай улс руу цэргэлэн одоо ийм үйл ажиллагаа цэргэлсэн ийм одоо халдлага үлдэхгүй бол бид одоо бусдын эрх ашиг цэргэлэн халдахгүй. Бид өөрийнхөө эрх ашигийг хамгаална. Энэ бол энэ төвийг сахих бодлогын үндсэн зарчим. Бид чөмийн зэвсэггүй бүс нутаг гэж өөрийгөө зарлаж байна. Энэ бол төвийг сахих бодлогын үндсэн зарчим. Бид социализмын үеэс ахуулаад эвсэлд үл нэгдэх хөдөлгөөний идэвхтэй гишүүн байж ирсэн. Энэ бол төвийг сахих бодлогыг олон улсын хэмжээнд Монгол явуулж байсан ийм л юм байна. Үнэхээр бид энэ нутаг дэвсгэрийнхаа бүрэн бүтэн байдлыг хадгалж үлдэх ёстой гэж бид байнга зарладаг. Үүнийг хадгалж үлдэх бодлого бол энэ төвийг сахих бодлогын үндсэн зарчим. Тийм учраас ямар шалтгаанаар, ямар учраас ийм бодлого ярьж эхлэв гэдэг вэ? Эхний нэгдүгээр шалтгаан нь энэ байна. Хоёрт нь миний харж байгаагаар төвийг сахих бодлого гэдэг бол хамгийн тогтвортой бодлого юм байна. Хамгийн олон жил төвийг сахиж явж байгаа улсын төвх бараг 400 жилээр тоологдож байна. Дэлхийн дэг журам янз бүрээр л өөрчлөгдсөн байх.
Олон улсын нэг журам янз бүрээр өөрчлөгддөг. Одоо ч өөрчлөлтийн үйл ажиллагаа явагдаж байна. Цаашдаа ч өөрчлөгдөх болно. Харин төвийг сагсан бодлого бол хамгийн тогтвортой бодлого болж явж ирсэн байх юм аа. Тэгээд дээрэс нь энэ бодлогын бас нэг сайн чанар бол өөрсдөө л бид нар зарлж байгаа. Монгол улс зарлж байгаа шүү. Өөр хинч биднийг шахаагүй. Бидний өвөгдөөс 1910 онд Монгол улс эрхчлөө тусгаар тогтнолоо зарлж байхдаа төвийг сагсан бодлоготой болох тухай ярьжсэн. 1920 онд ардын хувьсгал хийж байхдаа төвийг сагсан бодлогын тухай ярьжсэн. 1990 онд бид нар шинэ үндсэн хуулийнхаа тухай ярьж байхдаа төвийг сагсан бодлогын тухай ярьж ийм бодлоготой байвал яасын гэж хоорондоо хэлэлцдэг байсан. Бид нар энэ бодлого өнгөрсөн 25 жил бүтээж хийсэн үүнийгээ гаргаж ирчихэв. Тэгээд хамгийн нэг сайн юм бол энэ бодлогыг зарлж байгаа улс орон энэ бодлогынхаа тухай өөрөө л тайлбарлагдав. Монгол улс л тайлбарлана. Өөр хинч бидний өмнөөс тайлбарлаж байгаа тэр тайлбар одоо бодит тийм зүйлд нийцдэг. Тэгэхээр Монгол улс өөрөө тайлбарлагдав. Тэгээд олон улсын эрх зүгээр төвийг сагсан бодлого гэдэг бол давхар баталгааждаг зүйл юм аа. Энэ бол бусдтай тэнцвэртэй харилцах. Маргаантай асуудал дээр бид нар маш тодорхой байр суурьтай байх энэ боломжийг бидэнд олгож өгж байгаа. Ийм учраас Монгол улс энэ төвийг сагсан бодлого гэдэг энэ нэрээ, энэ нэртэй юмыг нэрээр нь нэрлээд явъя л гэж. Гурав дахь юм бол энэ төвийг сагсан бодлого монголчууд өөрийн хүчиндээ найдаж, бусдтай нээлттэй харилцаж хөгжих ийм боломжит тулгуурлалт цаашаа явъя гэж. Үнэхээр бид нар нэг үе марксизм, ленинизм гэж явсан, дараа нь ардчил зах зээл гэж явсан. Ерөнхийд нь авч үзэх юм бол энэ бол бас тодорхойгүй үзэл баримтлалын төвчний зөвлөлд шүүд хэрэгждэг ийм одоо тодорхой ийм зарчимтай агта улс орон өөр өөрийнхөө онцлогоор авч явдаг ийм зүйл. Тийм учраас энд бид нар тодорхой бодлоготой болж байгаа. Тэгээд төвийг сагсан бодлого гэдэг бол тодорхой чадах шаарддаг. Бид нар ер нь хөгжлийн бодлого монголчууд юу тойрч нэгдэх вэ гэж баахан ярьдаг байсан шүүд. Би энэ тухай намын дарга нар энэ бүлгийн зарим дарга нартай зөвлөлдсөн. Энд ажиллаж исэн олон хүмүүстэй би зөвлөлдөж ярьсан. Олон судлаачтай би зөвлөлдөж ярьсан. Тэгэхэд Монголын эрх ашигт энэ болохгүй байх гэсэн ийм зүйл нэгч гарч ирээгүй. Үнэхээр хэлэх цаг нь болсон, ярих цаг нь болсон ийм бодлого юм аа. Монгол хүн монгол хүндээ найдъя. Монгол хүн монгол хүнээ дэмжиж ажиллая. Өнөөдөр Монголд ардын намын монгол гэж байхгүй, ардчилсан намын монгол гэж байхгүй. Монгол бол нэг л монгол баг. Тийм учраас энэ нэг монгол, нэг монголчууд нэгдмэл зорилгынхаа төлөө улс орноо хөгжүүлэхийн төлөө ард түмнээ сайн сайхан амьдруулахын төлөө ерөөсөө энэ газар нутгтаа бүрэн эрхээ эдэлж сайн сайхан хөгжихийн төлөө зүтгэе. Төвийг сагсан бодлого гэдэг бол явж явж энэ хөгжлийн бодлоготой уялдаж байгаа. Эдийн засгийн бодлоготой уялдаж байгаа. Зөвхөн гадаад бодлоготой биш, улс төрийн бодлоготой уялдаж байгаа. Цэргийн бодлоготой уялдаж байгаа. Нийгэмтэй уялдаж байгаа. Нийгмийн асуудалтай олон улсын харилцаатай уялдаж байгаа маа. Тавд нь дөрөвт нь миний нэг хэлэх гэсэн зүйл бол төвийг сах бодлоготой холбоотойгоор энэ айрам зэвсэгт хүчний асуудал нэлээн одоо гарч ирж яригддаг. Тэгэхээр төвийг сахсан бодлоготой улс орнууд өөрийн гэсэн айрамтай, өөрийн гэсэн зэвсэгт хүчтэй байна. Гадны халдлагаас өөрийгөө хамгаалах чадвартай байна. Энэ чадвархаа бид нар бий болгох хэрэгтэй. Бид өнөөдөр айрам зэвсэгт хүчнээ ийм чадвартай гэж ингэж үздэг. Дээрээс нь нэг цүнцний байгууллага болон бусад улсаас бас тусламж хүсэх хэрэгтэй байна. Тэгэхээр энэ бүхэн бол манай цэргийн бодлогын үндэстэй нийцдэг юм аа. Ер нь манай батлан хамгаалах салбар бол 3 бодлогыг хэрэгжүүлэх ёстой гэж боддог би бол. Улс орноо батлан хамгаалах бодлогыг хэрэгжүүлэх ёстой. Ард иргэдээ энэ үйлсэд зориулж бэлдэх ёстой. Дэлхийн нийтэд энхийг сэхүүлэх үйл ажиллагаанд идэвхтэй оролцох ёстой. Тэгэхээр энэ 3 бодлого бол манай батлан хамгаалах болон цэргийн бодлогын үндэс болж явдаг. Энэ нэргээд төрүүчийн хэлсэн төвийг сах бодлогын суур байгаа. Гол агуулга нь бас эндээс гарч байгаа. Тэгэхээр энэнийг өнөөдөр би бас энэ Монголын парламентийн 25 жилийн ой дээр бид нар 25 жил явж ирсэн зүйлээ улс төр сайн муу алдаа оноо цааш нь яаж засах уу, ямар бодлого яаж хэрэгжүүлэх үү гэдгээ зарлж байгаа энэ үед би төрүүчийн 2 бодлоготойгоор энэнийг дамжуулж бас одоо оруулж зарлж байгаа. Тэгээд тавд нь төвийг сахих бодлого гэдэг бол гадаад бодлогын үндсэн чиглэл байдаг. Гадаад бодлого гэдэг бол дотоод бодлогогүйгээр гадаад бодлого гэж байхгүй. Тийм учраас энэ бол Монголын бодлогын 2 тал юм аа. Төвийг сахисан бодлогыг бусд нь дэмжвэл бид нар баярлах болно. Дэмжихгүй байлээ гэд эндээс болохгүй юм ерөөсө гардаг.
Тухайн улс орон л тухайн бодлогодоо засвар оруулах, тухайн бодлогоо зогсоох, тухайн бодлогоо үргэлжлүүлэх, тухайн бодлогоо тайлбарлах эрхтэй л байдаг. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс зөвлөмж гарсан ойрын өдрүүдэд манай засгийн газрын зүгээс төвөгсөх бодлогыг дэлхийн нийтэд олон улсын хэмжээнд зарлах бах. Дараа нь Монгол Улс банк төвөгсөх бодлогын тухай хуулийг улсын хуралд оруулж ирж батлуулна. Ингээд олон улсын түвшинд бид нар бусад улс орнтой хамтарч одоо идэвхтэй ажиллах болно гэдгийг энд бас хэлье гэж ингэж бодож байна. Энэ төвөгсөх бодлогыг явуулснаар Монгол Улс олон зүйлд одоо өмнө явуулж ирсэн зуучлалын үйл ажиллагаа, тэр эдийн засаг, тэр санхүү, бусад зүйлүүдийн одоо Монголыг анхаардаг, Монголд ажиллая гэсэн тэр олон бодлогыг бас идэвхжүүлэхэд энэ төвөгсөсөн бодлого бол Монголд бол одоо хэрэг болно. Энэ бол хэрэгтэй юм аа гэж ингэж үзэж байгаа гэдгийг энд бас хэлье гэж ингэж бодож байна. Ингээд өнөөдөр энэ түүхэн гэж хэлж болохоор энэ ойг тэмдэглэж байгаа энэ өдөр би гурван зүйлийн тухай маш тодорхой ярилаа. Хариуцлагатай ёс зүйтэй улс төрийг хэрхэн бий болгох вэ гэдэг талаар ярилаа. Гүйцэтгэх засаглалын бүтээлч тогтвортой үйл ажиллагаа хэрхэн хангах вэ гэдэг талаар ярилаа. Монгол улсын бодлогын ялангуяа гадаад бодлогын үндсэн нэг зарчим болох үндсэн нэг зарчим болж хэрэгжиж ирсэн зүйлийг албан ёсоор тэр статус нэрийн өгч энд бас одоо тайлбарлж хэллээ. Эдгээр бодлогыг хэрэгжүүлэх нь манай ард түмний эрх ашигт бий, хөвдөө бүрнэ, нийцэх ийм зүйлээ гэж бодож байгаа. Тийм учраас энэ зүйлүүдийг зөвхөн яриад орхих биш. Энэ бүхнийг хийж хэрэгжүүлэхийн төлөө бид нар идэвхтэй ажиллах хэрэгтэй. Ер нь Монголын ард түмний хөгжил дэвшил гэдэг бол биднээс шалтгаална. Монголын ард түмнээс, Монгол хүнээс өөрөөс нь хамгийн их шалтгаалах болно гэдгийг энд хэлэх нь зөв байхаа. Тийм учраас бүгдээрээ энэ сая ярьсан зүйлүүдийг олон зүйл хэлсэнгүү сая ярьсан томтой гурван энэ асуудлыг хэрэгжүүлэхийн төлөө идэвхтэй хамтарч ажиллацгаая. Баярлалаа.